хэрэгтэй тий? Харин тий. Миний охин энэ баатар зам мэддэг юм уу? Мэддэггүй. Уана. Ээж. Яасан миний охин? Аав хэдэ ирэх юм? Аав нь. Утахгүй ирэх байлгүй дээ. Миний охин одоо өрөөнд ороод унтцаа. За. Сайхан амраарай ээж. Сайхан амраарай минь. Эцэг минь эмдэл сайн нэг зүйл шиг болох юм болоо.